дотоод санахгүй гэж юу вэ? Энэ бол HDD буюу Hard Disk Drive, монголоор хатуу диск гэнэ. Хатуу диск нь компьютерийн их автангаас салангат оршдог, тэгэхдээ их автандаа дата кабелээр холбогдсон байдаг. Энэ нь хоёр төрлийн кабел бий. SATA болон ADA гэсэн холболтоор холбогдсон байдаг. Энэ бол SATA холболтой хатуу диск. SATA цахилгаан холболт, SATA дата холболт, харин энэ бол ADA холболтой хатуу диск. ADA IDE кабел мөн тэжээлийн залгуур. Энэ санах хойд компьютерийн бүхэл мэдээлэл явж байдаг, мөн хувь хүний ажил, документ, зураг, дуу, видео гэх мэт файлууд хадгалагдаж байдаг. Хатуу дискийн мэдээлэл хадгалагддаг хэмжээнь янз бүр байдаг. 80 ГБ, 160 ГБ, 380 ГБ, 420 ГБ, бүр дээшээгээр 1 ТБ хүрдэг. Сүүлийн үед 2 ТБ буюу түүнээс дээш давах магадлалтай байгаа. 1024 байт нь 1 кБ-тай тэнцдэг, 1024 кБ нь 1 МБ-тай тэнцдэг, 1024 МБ нь 1 ГБ-тай тэнцдэг, 1024 ГБ нь 1 ТБ-тай тэнцдэг байна. 1000 МБ дотор 450,000 текст, эсвэл 9,000 фото зураг, аль эсвэл 250 ширхэг MP3 дуу багтах боломжтой юм. SSD Solid State Drive гэж юу вэ? Solid State Drive нь хатуу дисктэй төстэй. Тэгэхдээ хатуу дискийг бодвол сонгосон тохиолдолд хадгалдаггүй байна. Solid State Drive-д флаш дисктэй бүтцийн хувьд төстэй боловч ерөнхий тохиолдлын хэлбэр болон багтаамж нь маш том ялгаа болж өгдөг. SSD ихэвчлэн зөврийн жижиг таблет буюу лаптоп хийж ашигладаг. Solid State Drive нь энгийн хард дискээс хэлбэр хэмжээгээр ялгадахгүй, мөн орлт гаралтын хувьд уламжлал болсон ATA буюу SATA оролдоо байна. Solid State Drive нь хатуу дискийг бодвол дуу баг гаргадаг, баг цахилгаан ашигладаг, бат бүх SATA болон ATA оролдоо.